За бүгдээрэнд нэг өдрийн минь төргий. Ихтгэл маань өдөрлөг маань нэлээд сунжирч байна. Би ямар ч сан довчхондоо ерөөхдөө өөрийнхөө хийж хэрэгжүүлдэг ажлынхаа хүрээнд ажлуудаа довчхон яриад явъя. Бас давхцж байгаа. Давхцсан ихтгэлдүүд дээр давхцсан юмуд бас байгаа болохоор би довчхон бараг яриад явчих. За миний тавьж хэлцлийн талаар агаар бохтуулах их усөр, агаар бохтуулах их усрын усан нэгэн тав бүртгэл хийх, түүний эрх зүй орчин, тав бүртгэлийн журам дүн мэдээ, агаар бохтуулах процессын ялгалын тооллогын талаар илтгэлүүдэд бэлдсэн байгаа. За бид агарын чанарын хэн шинжилгээг маш олон жил хийж хэрэгжүүлж байгаа судалгаа шинжилгээний ажил хийж явж байгаа боловч агарын бохирдлыг үүсгэж байгаа их усруудын талаар төдийлөн бас яриад байдаг ба яагаад ямар их усруудээс хэдийн хэмжээний бохирдуулах бодис ялгараад агарын чанарт хэрхэн нөлөөлөд байгаа тэдгээр их усруудын дархалтын хэмжээ хаагур хамгийн их дархсан байна. Зэрэгтэй дархалтын наривчлалыг судлах, зураглал гаргах судалгааны ажлуудыг хийх бас шаардлагууд үүсэт байгаа. Орчны бохирдлыг үүсгэж байгаа маш олон их усрууд байдаг. Та бүхний бүх мэдж байгаа. Тэдгээр их усруудыг бол бас дотор нь хоёр ангилж үзэж байгаа. Суурин болон талбай хэмжээгээр нь суурин болон хөдөлгөөнт их усрууд гэж хоёр ангилж байгаа. Зургийн их усрууд болохоор бүх төрлийн хог хаягдлууд орж байна. Газрын тосны тээвэрлэлт, шатхууны түгээглэлтээс гаралтай их усрууд байна. Бүх төрлийн яндангийн гаралтай нүүрс олборлолт, тээвэрлэлт, ойх эрийн төмөр, үйлдвэрлэлийн процесс, бүх төрлийн үйлдвэрлэлийн процессээс гаралтай их усрууд байна. Химийн бүтээгдэхүүнээс гаралтай их усрууд, газрын тосмол аж ахуйнаас гаралтай бохирдуулах их усрууд байдаг. Хөдөлгөөнт их усрууд нь болохоор нислэгийн хаягдал, автовэр хэрэгсэл, шатхуун түгээх, төмөр зам гэх мэт олон их усруудаас гаралтай их усрууд байна л да. Эдгээр их усруудаас бид зөвхөн одоогийн байдлаар 2011 оноос хойш бүх төрлийн ядангуудыг тоолж бүртгүүлжүүлж байна. Бүх төрлийн ядангууд дээрээс нь автовэрийн хэрэгслүүдэд тоолж бүртгүүлж байна. Эдгээр их уср агаар бохирдуулах их усрын тооллого бүртгэлийн ажлын эрх зүй орчин болохоор агаараа тухай хууль, агаар байгаль орчин аялал жуулчлалын яамны 479 төдөлшөөр батлагдсан агаар бохирдуулах их усрын усын нэгэн тав бүртгэл явуулах журмын дагуу бид нар бүх төрлийн ядангуудаа ямар ч ихний ээлжин тоолж бүртгүүлжүүлээд байгаа. Next. За агарын тухай хуулинд бол агаар бохирдуулах их усрын усын нэгэн тав бүртгэлийг бол ерөөхдөө 4-5 залтууд байдаг. Энэ залтанд болохоор их усрын тоолго бүртгэлийн мэргэжлийн албаны болон орон нутгийн салбартай хамтран нутаг дэвсгэртэй зохион байгуулж ажиллах, агарын бохирдуулах, агарын чанар, агаар бохирдуулах процессын хаягдлын тооллого, түүний их усрын тав бүртгэлийн тоолгыг мэргэжлийн албанд бүрдүүлж өгөх гэх мэтчлэн чухал залтууд орсон байдаг. Энэний 27-гийн 2 дугаар болохоор усын нэгэн тав бүртгэлийг агаар бохирдуулах процессын хаягдал, агаар төсөөлөх бизнес өргөнүүлэлт тэдгээрийн их усрын усын нэгэн тав бүртгэлийг төрийн захиргааны төв байгууллагаас батлсан журмын дагуу бүх шатны засаг дарга мэргэжлийн албатай хамтран гүйцэтгэнэ гэж заасан байдаг. За их усрын тооллого бүртгэлийн ажлыг хийх гол зорилго нь болохоор төв орон нутгийн нийслэлийн агарын бохирдлыг их усрд тоо мэдээлэл өгөгдлийг цуглуулах, мэдээллийн сан үүсгэх, дүн мэдээг ашиглан агаар бохирдуулах процессын хаягдлын тооллого хийж бодит хэмжээг тодорхойлох, бодит ялгарлын хэмжээг тодорхойлсноор агаар бохирдуулах процессын бодит үр дүнд үнэлгээ хийх, их усрын талаарх наривчлан судалгаа мэдээлэл цуглуулах, судалгааны хийх боломж бүрдэж байгаамаа. Цаашлаад бид агарын бохирдлыг ихтэй аймаг хотын төвшөнд агарын бохирдлын нутаг дэвсгэрийн дархалтын наривчлалыг тодорхойлох, зураглал гаргах, агарын бохирдлыг бууруулах, арга хэмжээг төлөвлөх, түүний хэрэгжилт үр дүнд хяналт тавих, бодлого боловсруулахад гол өгөгдлүүд тооллого бүртгэлийн ажлаар хийгдэг байгаа. За энэ тооллого бүртгэлийн ажлын маань хэрэгжилтийн хувьд болохоор байгаль орчин аялал жуулчлалын яам, цаг ууршигчгийн газрын албан тоод тушаалууд гарснаар аймаг нийслэлийн засаг даргын захирамжаар ажлын хэсэг байгуулагдаж, удирдамж төлөвлөгөө гарган ажилладаг байгаа. Ажлын хэсэгт болохоор байгаль орчин аялал жуулчлалын газрууд, эрчим хүчний газар, мэргэжлийн хяналт, доторх эрхийн газар, цаг ууршлагын төвүүд, онцгой байдлын газарт баг хорооны төлөөлөгчд орж ажилладаг байгаа. Ажлын хэсэг байгууллагууд удирдамж гаргасаа төлөвлөгөө, удирдамж гаран албан тоод бүгд засаг захиргааны нэгжид хөрвүүлэн тоолгын ажлыг эхлүүлдэг байгаа. Хугацааны хувьд өмнө оны 11 сарын 1-ээс эхлээд 3 дугаар сарын 1-ний дотор дуусгаж 3 сарын 15-ны дотор бүх аймаг нийслэлүүдээс 15-ны дотор цаг ууршигчгийн газарт мэдээллүүд нэгтгэгдэж тус мэдээллийг бид боловсруулан нэгтгэж дүгнэлт хийж 4 сарын 10-ны дотор байгаль орчны яам болон бусад орчин бохирдлыг бууруулах үндэсний хороо, эрчим хүчний газар, барилга хот байгуулалтын яам гэх мэт газруудад их усрын тооллого бүртгэлийн дүн мэдээллүүдийг
өгж ажилладаг байгаа. За бид нөгөө бүх төрлийн хандангууд гэдэгтээ ерөөхдөө 4 төрөлд хувааж үзэж тооллого бүтгэлийн ажлыг явуулдаг. Эрдэнэ галгаатай 3-аас 15 хүртэл хүчин чадалтай 100, 15-аас 100, 100-аас 4200, 4200-аас дээш гэх мэт ангилж хувааж үздэг байгаа. 3-аас 15 хүртэл хүчин чадалтай 100-т ерөөхдөө айл өрхийн ахуй хэрэглээний жижиг үйлдвэрлэл үйлчилгээнд ашиглаж буй жижиг уламжилт болон сайжруулсан 100 пиш усан халаалтын 100-д ордог байгаа. Усан халаалтын 15-аас 100 кВт-ийн хүртэл хүчин чадалтай 100-д ерөөхдөө ахуй хэрэглээний усан халаалтын 100-нууд төлөвлөсөн дулаан хангамжийн систем холбогдсон усан халаалтын 100-нууд жижиг аж ахуйн нэгжүүлэн томоохон байр хаустай байшингууд ордог байгаа. За 100-аас 4200 хүртэл хүчин чадалтай 100-нд болохоор технологийн зориулалттай төлөвлөсөн болон нэгдсэн дулаан хангамжийн системд холбогдсон усан халаалтын барилгын болон томоохон үйлдвэр үйлчилгээний 100-нууд хамрагддаг байгаа. 4200-аас дээш хүчин чадалтай 100-нд эрчим хүчний зориулалттай төлөвлөсөн болон нэгдсэн дулаан хангамжийн системд холбогдсон өөрийн 100-нуудыг бид тоолдог байгаа. Үүний дараа хөдөлгөөний төхөсөр буюу дизель болон шатхуун нар ажилдаг бүх төрлийн автомашин, тээврийг хэрэгсэл, өөрөө явагч болон зөөврийн болон хөдөлгөөний хэрэгслүүдийг бид тоож, бүртгүүлжүүлж авч байгаа. За энэ эдгээр их усруудыг бид нар орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны санхүүжилтээр 2019 онд хийж хэрэгжүүлсэн ажлын хүрээнд мэдээллийн сангатай болж тус мэдээллийн сандаа бүх мэдээллийн өгөгдлүүдийг нэгтгэн цуглуулж ерөөдөө явж байгаа. Тус мэдээллийн санаар бас орж энэ мэдээллүүдийг авч нээлттэй байгаа шүү. За үүний дараа би 2021 оны агаар бүртгүүлэх их усрын усан тав бүртгэлийн дөнгөөс ерөөдөө багслаа тавьчих. Эрдэнэ галгаатай 3-аас 15 буюу гэр хороол айл өрхийн 100-нууд ерөөдөө 2021 оны дөнгөөр 163742 100 бүртгэгдсэн. Эдгээр 100-нууд нь нийт сайжруулсан 141% нийлж байна. Эрдэнэ галгаатай 100-нууд 59% нь эзлэж байна. Эдгээр нийт 100-нууд нь тухайн жилд сайжруулсан түлш 620,000 тонн түлш мод болонгууд 270,000 тонн метр куб мод хэрэглээд байна. Эдгээр их усрууд нийслэлийн хэмжээнд харахад сонгон хайрхан дүүрэг буюу маш их гэр хороолтой Баян зүрх сонгон хайрхан дүүргийн хэмжээнд дүүргүүдэд ерөөдөө их харагдаж байна. Түүхийн нүүрсний хувьд бол баг хангаа, баг нуур, налах дөрвөө түүхийн нүүрсээ хэрэгжилж байна. Мөн өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад модны хэрэглээ маш өндөр ихссэн байна. Сайжруулсан түвшний хэмжээ болонгой сонгон хархан Сүхбаатар сонгон хархан Баян зүрх дөрвөөдөд бас сайжруулсан түвшний хэмжээ нэмэгдээд түүхийн нүүрсийг огт хэрэглэхгүй болсон байгаа. Бусад юу гэдэг маань аргал хөөрзөн юунууд хэрэгжилж байна. За тэгээд 15-аас 100 хүртэл киловатттай хүчин чадалтай 100-нууд ерөөхдөө энэ дандаа нийслэлийн хэмжээнд шүү. За улсын хэмжээнд гэж гарч байгаа аймгийн төвөөдөд сумын хэмжээнд нийслэлийн хэмжээнд Улаанбаатар хотын 6 дүүрэг, төвийн 6 дүүрэг болон нийслэлийн 9 дүүргийн хэмжээнд тоо бүртгэлийн дөнгүүд маань гардаг байгаа. За тэгээд 15-аас 100 хүртэл хүчин чадалтай 100 маань нийт 2469 бүртгэгдсэн ба тухайн жилд 38,000 тонн 39,000 орчим тонн сайжруулсан түвш хэрэглээд түүхийн нүүрсийг бас 47,000 тонн түвшүүд хэрэглэсэн байна. Эдгээр нь бол баг нуур, баг хангаа, налах дөрвүүд орсон байгаа. Түүхийн нүүрс ийм өндөр байгаа нь эдгээр дөрвүүд орсон байгаа болохоор ингэж харагдаж байна. Тэгээ 2019 оноос хойш ингээд 100-ны тоо ерөөдөө буурсан шинжтэй харагдаж байгаа. Энэ нь болонгууд байгаль орчны яам үндэсний хорноос хэрэгжүүлж байгаа арга хэмжээний захилгаанаар, хийгээр, газаар, төвийн шугамд холбогдсон гих мэт айл өрхөө болон юунууд маань хасагдаад ингэсгээд ерөөдөө нэг 100 орчмаар буурч харагдаж байгаа. Бас түвшний хэмжээ бас буурсан хэмжээ харагдаж байгаа. Мөн сонгон хархан Баян зүрх, Баян гол дөрөв, Чингэлтэй дөрвүүдэд ерөөдөө бас эдгээр 100-нууд бас ерөөдөө бас байна. Өндөр байна гэж харагдаад байна. За уурын бол усан халаалттай 4200-аас дээш гэдэгт маань ерөөдөө дандаа дулааны цахилгаан станцууд багтж байгаа. Ерөөдөө Улаанбаатар хотод дулааны цахилгаан станц нь 2 3 4 Амгалан, Багнуур, Налах гэсэн 6 том оврын станцууд байна. Эдгээр станцуудын жилийн түвшний хэрэглээ болонгууд дулааны цахилгаан станц дөрөв дээр хамгийн өндөр үзүүлэлттэй жилд хэрэглэж байгаа түвшний хэмжээнд бусад 100-нуудыг бодвол их өндөр байгаа. За хөдөлгөөний их усрыг би бас давчхандаа ярьчаа. Ерөөхдөө энэ бол зам тээвэр хөгжлийн яамнаас авсан дүн мэдэнүүд, яамнаас адан таатын дагуу авсан дүн мэдэнүүд байдаг байгаа шүү. За тэгээд нийт тээврийн хэрэгслийн тав маань 600,000 орчим тээврийн хэрэгсэл
2021 онд байгаа ба эдгээр тээврийн эрсдлүүдээ суудлын автомашин хамгийн өндөр их байна 71%. Тэгээд ачааны автобус, тусгай цистерн, зүтгүүр, механизм, ширгүүл гэх мэт бусад хувийг эзэлж байна. Эдгээр хөдөлгөөнд их усрын хамгийн 10-аас дээш жил насжилттай нь 78% ерөөхдөө эслээд байна. Маш их насжилттай автотээврийн эрсдлүүд бас зөндөө байгаад байна гэж харагдаж байгаа. За үүний дараа бид нар энэ агаар бохирдуулах их усрыг тоолгож бүртгүүлжсэн доо моден дээр үндэслээд агаар бохирдуулах байцын хаягдлын тооллого хийдэг байгаа. Хаягдлын тооллогыг болохоор байгаль орчин аялал жуулчлалын сайдын А607 тоод тушаалга батлагдсан аргачлалын дагуу 2019 оноос хойш хийж хэрэгжүүлээд байгаа. 2019 он агарын төлбөрийн тухай хууль бол 2011 оноос хэрэгжиж эхэлж байгаа боловч 2019 оноос болохоор яг агаар бохирдуулах байцын хаягдлын тооллогыг бол яг JICA-гийн бас тусламжтайгаар аргачлалаа боловсруулад 2016 оноос аргачлалыг боловсруулад 2019 оноос хойш аргачлалын дагуу хаягдлыг бохирдуулах байцын хаягдлын тоо хэмжээг бид нар хийж хэрэгжүүлээ байгаа. Агарын төлбөрийн тухай хуулиндаа болохоор бид гол залтыг биелжээ. Агаар бохирдуулах томоохон суурийн их усрээс агаарт хаягдах агарын бохирдлыг төлбөр ногдуулна гэж байгаа. Энэ төлбөрийг бид нар тухайн жилд нөгөө их усрын тоолго бүртгэл явагдсан дараагаар Татварын ерхий газарт 2 сарын 10-ны дотор бид нар бохирдуулах байцын хаягдлыг томоохон суурийн их усрүүд дээр гаргаж тухайн аж ахуй нэгж байгууллагууд дээр бас агаар бохирдуулсан төлбөр тавигддаг байгаа. Энэ төлбөр нь 2020-21 онуудад ерөөхдөө улсын төсөвт бас нэлээдгүй хэмжээний агаар бохирдуулсан төлбөрүүд тавигдсан байдаг. За ерөөхдөө нэг иймэрхүү. За энэ ерөөхдөө аргачлалынхаа гол зарчмыг би ярьчаа. Их усрээс агаар хаягд бохирдуулах байцын хэмжээг тооцохдоо агаар бохирдуулах их усрын улсын нэгэн тоо бүртгэлийн дүн мэдээнд үндэслээд агаар бохирдуулах тус бүрд нь хаягдлын коэффициентийг тогтоож ялгарлын хэмжээг жил бүр тооцдог байгаа. Ингэсний үндсэн дээр бүх төрлийн яндангаас ялгарах агаар бохирдуулах байцын хэмжээг тогтоосны дараа томоохон суурийн их усүр 100 тонноос дээш бохирдуулах байц хайсан аж ахуй нэгжүүдийн ялган 2 сарын 10-ны дотор бид нар татварын ерхий газар болон хэлтсүүдэд ингэж мэдээлдэг байгаа. Агаар бохирдуулагч аж ахуй нэгжид агаарыг бохирдуулсан төлбөр буюу татвар тооцогдно. Цаашлаад агаар бохирдуулах аж ахуй нэгжүүдэд арга хэмжээ авах, цахилгаан газ, хийн холболтод холбох, төвийн шугамд холбогдох, татвар болон бусад хөнгөлөлт урамшуулалт хамгаалах гэх мэт бодлогын шинжтэй арга хэмжээнүүдийг агарын бохирдлыг бууруулах арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх боломж бүрдээд ажиллаж байгаамаа. За ерөнхийдөө миний хийж хэрэгжүүлдэг ажлын хүрээнд иймэрхүү ажлууд хийж байгаа. Анхаарал тавьсанд баярлалаа. За асуулт авах байгаа. Үгүй уучлаарай би энэ магадгүй их тэнийг асуулт байж магадгүй. Би асуух юм уу? Болох юм. Би сая зарим зүйлийг нь бас цаа ойлгосон үлдээ. Одоо тэр түлшүү штэ. Түлш түлсэн гээд 2020 болон 21 оны энэ түлшний энэ юг чи гаргаад иртгүү. Тэн дээр болохоор 20 ондоо бага байжгаад 21 ондоо их болчихсон. Аль зуухан дээр? Өшөө дэшээ яв юу? Энэ айл өрхөн энэ 3-аас 15 гээд. Тий энэ дээр. Одоо жишээ нь тэр сонгын найрхан дүүрэг дээр 19 онд ингээд тэр түлш нь өссөн байжгаад 20 ондоо буураад 21 ондоо буцаад өссөн байгаа байхгүй. Тэгээ энэ дээр аль график энэ арийнхын график хийж байгаа юм уу? Тий арийнхын график. За. Тэгээд энэ дээр одоо нөгөө янд нь их болсон юм уу? Энэ болохоор юуны зураг шүү. Энэ 100-ны тооны тоо хэмжээ шүү. Ягаад энэ 2019-2021 гэсэн байгаад энэ ингээд 20 онд арай бага харагдаад байгаа. Энэ бас нэг учиртай. 20 онд чи бид нар яг нөгөө нэг ковидын үегээд юу ийсэн. Гэртээ байрч исэн. Сургууль цэцэрлэг бүгд ажиллаагүй. Хот руу нүүх оюутан залуучуудын хэмжээ багассан. Дээрээс нь нөгөө нэг хөдөө орон нутгаас шилжиж хөдөлгөөн багассантай холбоотой бас ингэж буурсан харагдаж байна. Наад 100-ныхын тоо байгаа шүү. Энэ болонгоо түвшний хэмжээ биш байгаа шүү. Зөв. Тий. Ерөнхийдөө яндан л гэсэн байхгүй юу? За надад нэг асуулт байна. Юу 2019 оноос 20 онд нөгөө орчны бүртлэг бууруулах үндэсний хорооноос нэг баахан 290 цуханд чөлөө нэг шүүлтүр тавьсан. Утааны усан шүүлтүр болон хурай шүүлтүр, ут шүүлтүр. Тэр одоо ер нь ажиллаж байгаа юм болов уу, ямар хөө юм бол?
Тэр талаар би бас сайн мэдээлэл байхгүй байна. Гэхдээ яг Нэг тоолгоны мэдээ авахтаа тэр нь ирдэг юм уу? шүүлтүрийнх нь яг дэлгэнгүй задраа дээр бол бас байдаг. Зарим шүүлтүр сүлээгүй, зилконтэй ямар шүүлтүртэй зохнууд бол байдаг. Гэхдээ яг үндэсний ороноос хэрэгжүүлсэн 290 зуухны талаар бол яг тэрнээр бас тодорхой мэдээлэл бас байдаг. Яг нөгөө маягтынхаа дагуу нөгөө хүснэлтийнхаа дагуу мэдээлэл авчдаг болохоор яг хаанаас төрлөөсөн шүүлтүртэй юу шүүлтүргүй эсэг асуудууд байдаг л да. Тэр нь болохоор яг үндэсний ороноос хаанаас үүдэн бас тодорхойгүй зарим нь байдаг. Би бас түрүү нэг тоо гарсан нэг улаан 600 мянган тээврийн хэрэгсэл гэсэн. Тэр чинь Улаанбаатар хотын хэмжээнд байна уу? Улаанбаатар хотын хэмжээнд шүү. Улаанбаатар хотын хэмжээнд. Аха. Андаа Улаанбаатар хотын хэмжээнд. Уучлаарай. Тэр нөгөө нэг гэр хорооллын тооллого ба штэ. Аха. За тэрийг нөгөө нэг хороогоор ингэ тоолд юм байна. Ерөнхийдөө нөгөө нэг байршлаар ингэ тоолсон юу байдгүй. Одоо нийслэлийнхэнд нэг байгаад байгаа шүү дээ. Одоо Жаканагийн төсөл хэрэглэгдээд байгаа. Одоо доржин координат, удмаагийн координат гэдэг ингэ байгаа. Харин манай нөгөө нэг одоо энэ орчны бохлыг бууруулах хүнсний ороноос нэг мэдээллийн сантай болсон л доо. Мэдээллийн сандараа болохоор аймаг, Улаанбаатар хот, баг, хороогоор энэ нэг мэдээллийн сантай болсон. Энэ мэдээллийн сандар бас мэдээлэл задрагатай юунууд орцсон байдгийг. Яг шууд татаж авах ч бас шууд ашиглах хэмжээнд бас одоохондоо хүрээг байгаа. Гэхдээ 2020 оноос энэ хэрэгжиж байгаа 2021 онд мэдээлэлүүдээ оруулж эхэлж байгаа. Тэгэхээр нөгөө нэг айгүй асуудалтай шүү дээ. Ер нь бол үндэсний орон тоолох хийх чинь нөгөө нэг бас ямар ч мөнгө санхүүжилт байхгүй. Тэгээд нөгөө баг хороогоороо ингээл бид нар олонгууд орон нутгийн олонгууд яг цагуурынхаа орчин чиглэлийн төвүүд рүү орчин чиглэлийн төвүүд маань болохоор ингээд аймгийнхаа засаг даргын тамийн газартай нэгдэл ингээл нэг тоол нь ямар ч бензин дос ямар ч зардал байхгүй. Тэнгүүтээ яг том оврын зоохнууд, дунд оврын зоохнуудаа олонгууд аж ахуйн нэгжүүдүүд очиж тоолчих болно. Аль өрхүүдийг бол олонгууд яг тоочны бүр байнга ингээд нэг үрчлээ ингээд тоолох асуудалтай байдаг. Тэгвэл яг хэмжээнд одоо яг 19 20 21 онуудад бас айгүй сайн их усрэг бохирдуулах их усрэг гэдэг ойлголтууд нь амар сайн явж байгаа. Хуулийнхын хэрэгжилтэнд бас журам нэм журамтай байдаг. Энэ хуулийн хэрэгжлийн дагуу ингэж арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх гол мэдээллүүд цуглардаг байгаа шүү гэдэг сургалтууд онлайнаар айгүй хийж байгаа болохоор бас ойлголтууд нь бас гайгүй нэмэгдээд явж байгаа. Одоо тэгээд бид нар энэ мэдээллүүдээ бүгд байнга нөгөө нэг JICA-гийн туслалаар бохирдуулах үеийн ялгарлалт тооцох, дархалтын зурлал гаргахад ашиглаад ерөөхдөө өгөө явж байгаа. 20 оныхыг өгсөн 21 оныхыг өгөг байгаа. Гэхдээ өгнө. Тийм байна шүү. Би энийг одоо нөгөө нэг юуны бохирдлын төлбөр тавих юмд хэрэглэж байгаа гэхээр маш нарийн мэдээлэл гэж ойлгоод байна л да. Хэрвээ тийм нарийн мэдээлэлүүд бол одоо нөгөө агаарын бохирдлын прогноз гаргах тэгээд дараа нь агаарын бохирдлыг үнэлэх одоо доржин дудмаа хэдэн айл юунд орлоо газарт орлоо гэхээр тэр хавь агаарын бохирдлын айл өрхтөр үл өдөртөндөө тооцох байгаа. Томоохон суурийн их усүр дээр тооцох. Тийм боломж байд юм бол одоо төлбөрийн төсөл агаарын бохирдлын төлбөрийн энэ хууль хэрэгжээд бас төлбөрийн хэмжээгээр зохицуулж орж байгаа юм чинь тооллого хийхдээ тэр хэмжээг наривчлалт одоо иймэрхүү байдлаар ингэж сайжруулах ийм ажил байна гэдэг одоо нэг зохих хэмжээний тэрнээс хөв авч ингэж тоолох молгоо хийх ч юм уу. Тиймэрхүү цааш нь энэ агаарын бохирдлын үндэсний хороомоор саналаа тавьж юм тиймэрхүү байдлаар ажлууд бас зүгээр юм болов гэж бодож байна. Яг энэ амар нарийн ажиллагаатай тэгээд яг нөгөө нэг хорооны хэсгийг авчмагч яваад тоолоход чинь бас асуудал үүсдэг шүү дээ. Өөрөө хараа за энэний зөвхөн ийм юм байна гэдэг ингэж тоолчих юм бол шал наривчлалтай юм байна. Тий. Уг үндэсний хороонд хилдгэлтэй ингээд тоолох ажил ийм мэдээллүүд өгөгдлүүд энэ чухал ач холбогдолтой мэдээллүүд өгөгдлүүд ингээд цуглардаг байгаа гэд ерөнхийдөө хилдэг. Гэхдээ нөгөө нэг яг тооллого маллага дээр үл тэгж нэг бас одоо энэ хороо багийн төвшөнд янд нь тоолоод ямар нэгэн тийм янд нь нэмэхгүй гэсэн тийм хууль эрх зүйн орчин байдаг юм уу? Нэмэхгүй гэсэн юу гэсэн үг вэ? Одоо нэг ийм Тэ. За яг тэр талаар би бас нэг судлаагүй байна. Яг нэмэхгүй гэсэн надад бас нэг асуулт байна. Энэ нэг их усүрийн ялгарлын сая тоолгын мэдээллийн сан маань анх байгуулах шинж хийхдээ жоохон алдаа дутагдaltaй байсан. Тэр нь засагдсан нь одоо ямар хөө хэмжээнд ажиллаж байгаа вэ? Тий, мэдээллийн сан маань ерөөдөө анх 2019 он тендер залгадаад ингээд хэрэгцээр 20 он ингээд 20 оны сүүлээр ягаал явсан. Гэхдээ бас жоохон нөгөө нэг гүйцэтгэгч нөгөө нэг газар маань бас жоохон очиж дутагдaltaй юмуд байсан. Гэхдээ хэрэгжүүлээд ямар ч сан миний хэмжээнд л ямар ч сан төлөвөө гаргаад энэ ингээд засах хэрэгтэй байна. Яг нөгөө нэг техникийн тодорхойлолтын дээр яг байсан шиг бас байж чадаагүй. Гэхдээ бас ус хөрсний
мэдээлэлүүд орох хэсгүүд байгаа. Гэхдээ бас яг ус төрсний мэдээллүүдийг бас бүртгэж бас чадахгүй байгаа. Гэхдээ агарын нөгөө нэг 4 их усрын хувьд бол мэдээллүүд бол ороо явчих. Нөгөө нэг 3-аас 15, 15-аас 100-аас 4,200-аас дээш энэ мэдээллүүд манд яг ороод явж байгаа. Энэ мэдээллийн сан www гэж яг яаж орох хэвээр юм бэ? Тэрийг би яг хэрэгтэй гэвэл бүгж болно. Тийм нөгөө нэг Mompel гэх нэг цэг гөвцэг гэдэг. Надруу бас явуулчаарай. Тэгээ би бас нөгөө олон нийтэд тавьсан зүгээр ах дээр өмнөх нөгөө нэг удаагийн ивентийн дараа нэг Солонгосоос яг докторант холбогдоод их усрын толгойг судалгаа мэдээллийг авах гэсэн юм аа. Яг ямар байдлаар олж авах вэ гэд надад хандчихсэн. Тий. Хамж болно шүү дээ. Ер нь. За баярлалаа. Өөр асуух асуулт байна уу? Jeep англилээ. Ойлголоо. Тэр англиг гэхдээ яг Jeep гэдэг нөгөө нэг англил байхгүй байгаа байхгүй. Ерөнхийдөө нөгөө нэг зам тээвэр хөгжлийн яамнаас бид нар нөгөө нэг маягтынхаа дагуу автдаг. Тэр маягтан дээр болохоор ачааны машин нөгөө автомашинууд ерөнхийдөө нөгөө нэг жилд нөгөө нэг юу үзлэгтэй хамрагдсан шүү дээ. Тэр үзлэгтэй болохоор л яг энэ ангиллуудаар суудлын автомашин, ачааны автомашин, автобус тусгай зориулт тэр ингээд төрийн гэх мэтчлээ. Яг тэгж англиад явд юм байлээ. Яг Jeep гэдэг нэг машин хэлж Jeep гэсэн англи байхгүй болохоор тэрийг хөдөлгүүрийн багтаамжаар нь ангилж байгаа, насжилтаар нь ангилж байгаа, бензин гэж ангилж байгаа. Тий. Одоо энэ очил бичсэн байгаа бас тэр ангилууд нь байгаа. Юу автомашины одоо топ бүртгэлийн үед нөгөө нэг юу яадаг вэ? Маркаар нь гаргадаг. Жишээлх юм бол одоо Улаанбаатар хотод бол одоо Purus 20 гэдэг машин аягүй их байгаа. Purus 20 гэдэг машин маань одоо сүүдэд яасан гэхээр нөгөө нэг яндангаа аваад үйлдвэрээс өгсөн яндангийг аваад тий нөгөө шүүлтүргийн яндан тавьчихдаг. Тэгээд нөгөө нэг яг Purus 20 машинаас ч аягүй өндөр ялгараад хөдөлгөөнд их усрээс ялгарч тооцохын тулд бас амар нарийн мэдээлэлүүд хэрэгтэй л дээ. Зам тээврийн яамнаас автомашины бүр нарийн мэдээллийг аваад хөдөлгөөнд их усрээс ялгарч байгаа ялгарлыг тий шууман ялгарлыг ингээд зам дагуу ингээд ялгарлын тооцоог гэвэл зам тээврийн яамнаас албан тооцоо дагуу ингээд яг одоо ингээд тийм болохоор бол тэрнээс бол зам тээврийн яам бас тэгж нэг машиныхаа дага бүр нэг тийм нарийнсан мэдээллийг л өгдөг юм байхгүй юу. Одоо жишээлх юм бол одоо ингээд нэг тээврийн хэрэгсэлтэй хүн чинь жилдээ нэг удаа онцлогоонд ордог штеп. Одоо нэг Purus 20-тэй нөхөр очиод онцлогоонд яваад дахиад очиод нөгөө онцлогоо хийж байгаа мэрэгчлэгнүүд нь өөн солилцсон яндан байна гэж шууд хараад мэддэг байхгүй юу. Тэгэхээр бас магадгүй одоо автотөрийн үндэсний төв дээр ч юм уу одоо тэр нэг яндангийн солилцсон гэсэн бас нэг мэдээлэл бас байж магадгүй л юм. За энэ онлайнаар нэг асуулт ирсэн байна. Оюун чимэгчд ирсэн бисэн түрүүн. Одоо нөгөө нэг бохирдоологчийн их усрын 10 гаруй хувийг бол нөгөө тээврийн хэрэгсэл маань эзэлж байгаа гэдгсэн шүү дээ. За яар. Би гашаа гаргаж юу. Тэгчлээ. За зүгээр. Тэгээд энэ тээврийн хэрэгслийн агаарын бохирдолд үзүүлж буй нөлөө хэдэн хувьтай талаар тооцоо судалгаа шинжилгээ хийсэн болов уу? Төгжрөл бууруулах арга хэмжээ авснаар энэ нөлөө хэр буурах талаар судалгаа ер нь байдаг болов уу гэсэн асуулт ирсэн байна.